Барилгын салбарын шилдэг аж ахуйн нэгж байгууллагын бүтээгдэхүүн дэвшлиг техник технологи хаус болон шин орон сууцны шилдэг төслүүдийг танилцуулдаг Барилга Экспо 2022 үйлчлэн ярмаг 15 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 3.8 орчим төргийн одоо бүтээн байгуулалт хийгдсэн байгаа. Мөн хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтаар бас орон сууц барилга гэд нийлээд энэ 5 орчим их найд төргийн одоо барилга дэд үтсийн одоо бүтээн байгуулалтын ажил хийгдэх төлөвлөгдсөн байгаа. Энийн бол нөгөө талдаа бол барилгын материалынний хувьд бол энийн бол эрэлтийг одоо их байна. Мөн одоо бүтээн байгуулагч байгаа компаниудын хувьд гэл одоо нийлүүлэлтийг нэмэгдүүлэх ийм боломж байгаа. Гэвч энэ их бүтээн байгуулалтыг одоо хийхэд өнөөдөр юу саад болж байгаа нөхөр энэ үнийн өсөлт гол саад болж байна. Төсвийн хөрөнгө оруулалтаа барьж байгаа тендерт оролцоход одоо компаниуд маань төдийлөн оролцож чадахгүй нь ягаад гэвэл энэ төсөв нь одоо өмнөх оны хараа буюу баг төсөвтэй байгаа учраас улсын төсвийн ажлуудыг бас хийх нь бол буурч байна. Мөн томоохон төслүүд бас энэ жил зах зээлийг харснаад бас үйл ажиллагаагаа яг явуулахгүй харсанж байна. За энэ удаагийн экспо маань 15 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа гэдгээр их онцлог. Тасралтгүй жил болгоо одоо хавар намартаа зохион байгуулагддаг. Барилгын материал болон за одоо барилга барьж байгаа компаниудын мэдээллүүдийг бол нэг дор цогцоор авах боломжтой байдаг. За манай компани хувьд бол барилгын дулаалгаас ахуулаад гадна басад өнгөлгөө өртлөө одоо цогцоор материалаа дотооддоо үйлдвэрлэдэг гэдгээр их онцлог байгаа. За тэгээд сүүлийн үед гарч байгаа бүхий л одоо нөгөө дэвшилтэй технологийн үндслээр бид нэр яг нөгөө хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлага гаргасан нийцээ одоо бүтээгдэхүүний гаргахыг илүүтэй зорддог байгаа. За манайх хоёр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. За цемент болон шохоо. За цемент нь болохоор 42.5 52.5 маркийн цементүүд үйлдвэрлэдэг. За шохоо нь болохоор барилгын шохоо үйлдвэрлэдэг. Улаанбаатар хотод захиалга авчгүй хаус болон шинэ орон сууцны 60 орчим шилдэг төслүүдтэй танилцах төдийгүй амийн орон сууцны хамгийн сүүлийн загвар дизайн оновчтой шийдлүүдийг үзэж энэ цаг үеийн шилдэг риэлторудаас зөвлөгөө аван үр хоочтой өвлөгдөх үнэт хөрөнгөө сонгох боломжийг бүрдүүлж байгаа юм байна.